Йоо, юу вэ? Йоо, юу вэ, guys? Йоо, зочлоо шүү дээ. За, алив цаашаа гадагшаа гарч ий. Нүдээ орж ирээрэй хөө. Яахгүй зү. Йоо, байна. Нөө, зүхтараа guys. Заваач өө ашгүй нэг ч. За, гэхдээ над руу би нүд рүү чи хармаар л шүү. Энэ юу вэ? Йоо, зочлоо шүү дээ. Йоо. За, сайн байцгаана уу манайхаа. За, тэгэхээр өнөөдрийнхөө бичлэгэн дээр бичлэгэндээ тавтай морил. За, тэгэхээр өнөөдрийнхөө бичлэгэн дээр ямар хоррор болон аимшиг тоглоом тоглох гэж байна гэхээр та нар бараг мэдэндээ The Baby in Yellow гэдэг шар хувцастай шар хий үзэгдэн чөтгөрлөг маягийн бяцхан жаалыг тоглох гэж байна. Би энэ тоглоомыг бас 2 3 жилийн өмнө бас бацаан бахта тоглож байсан. За, тэгэхээр та нар өмнө тоглож байсан өмнөх YouTube channel дээр байсан видеог яг одоо энэ төрлийн видеоноос ингээд клиплээд одоо харчих. Тэр үнэхээр ядарсан хүүхэд гинэ мө пялдаг амтэн. Одоо би энийг шатаан заа юу. Бити уйлаад ичи. Мө тэнэг. За ёо, одоо ер нь бол иймэрхүү guys. Тэгээ за шууд одоо үйлдэл 1 гэдэг эхэлж байна те, action гэдэг. За шууд тэгээ бүгдээрээ орцгоё. За тэгээд тоглоомын дуу тэгээд миний бүр хоолойг даваад идэг болохоор мик хэдрийг даваад идэг болохоор тоглоомын дууг бүр хаацсан байгаа шүү. За юу guys. За ер нь иймэрхүү те. За тэгээ одоо энэ чинь нөгөө би бол нэ одоо гэхдээ би тоглоогүй guys удацсан. Одоо ямар ч болсон мэдэхгүй. Цаана бас зөндөө олон апдейтүүд орсон. Тий. Тэр одоо за 10 тоотыг ол гинэ. Энэ 11 10 за энэ 9 юм. За энэ 11. За хонхын дарж үзэхээр бид нар дууг нь бүр хаацсан баха. За түлхүүр нь энэ доор нь тий. Угаасаа түлхүүр угаасаа яг энд байдаг хэврээн guys. За нөгөө хүүхэд бол яг ширээн дээр ганцаараа сууж ин. За шар хувцастай хүүхэд. Шар хүүхэд зүгээр тий. За эхний шөнө нь ямар тайж ситр гэж юу юм болоо те guys. За ямар тач хүүхдээ усанд оруулаа. Үгүй орон дээр нэгэд унтуулах юм байна шүү дээ. Ер нь тэгжил ер нь шөнө өнгөрөх юм байна. Тэгээд хүүхдийн бодлороо л энэ ямар хүүхд асарч вэ гэж бодож байгаа юм шүү те. За хүүхдээ шууд авцсан. Бараг намайг тоглож явах дараг өөрчлөгдөг юм шүү guys. Та нар одоо яг өмнө тоглож ирсэн бичлэгийг одоо эндээс харж байгаа guys. Йоо, би тэр амар алдан шүү дээ. Аа. Юм уу? Алхаж шít мө тэнийг амтдаг. За тэгээ нэг иймэрхүү л байна. Хүүхдээ ямар тааж ингээ авчин. За юу за хүүхдээ хоол гинэ. За ямар тааж энд нэг тавьчих. Вэж та. Ард нь гараа зогсъё. Йоо, толгой нь бараг 360 градус ирэх гээд байгаа юм шүү нэг бодлыг. Йоо, ямар амар том нүдтэй хүүхдүү те guys. За одоо хүүхдээ хоол гэдэг нь одоо угчаар л хоолно те. Өө яана. Мэ. Хүүхдээ барь гинэ. За нойлын өрөөн дээр авчирж агаад хүүхдийн ялгцын цэвэрлэх юм ээ те. Найпигийн суулгах юм ээ те. За хажиж юу нөгөөдөг чинь дээр тавьсан зү. Ха? Хажиж юу? Хажиж юу? What the fuck guys? Заваарсын нялгацтайгаа хамт ийшээ хүрээд ирсэн байна. Чиний над сая нүд чи яасан бэ? За арайч гайгүй байлгүй дээ. За хүүхдээ өрөөнд нь оруулж ирж хагаад орон дээр нь тавиад унтуулчих юм те guys. Йоо ямар өө яна шидсэн. За за sorry bro. За одоо бүгдээрээ гүнж ба окей юу вэ? Ханхуу ба муур гэдэг юуг нь маш өгөх юм бэ? За тэгээ бүгдээрээ уншхан дээ. За. За за уншицгаая guys. Эргийн цаана алс холын орнуудад дээд тал нь хар одтой ханхүү гүн унтаж байтал нэгэн өвчөө. За ямар тааж Тэд алтан цэцэрлэгийн нөмрөг дундуур алхав хөөрхөн хөлийн хуруунуудыг хардаа гинэ. За тэгээ муур харсан байна. За тэгээд тэд хөөрхөн жижигхэн замаар алхав өнгөлөг цэцэгсийг хардаа гээд ямар тайчлаа муур ба ханхүү хоёр сайн найзууд байсан юм шүү те. Гэвч ханхүү цэцэрлэг дор гүйцэж модыг унгааж эхлэв. Тэр цэцэг ухаж хашааг шүүрч аваад бүх навчийг зулгаа гэж юм. За ханхүү гэдэг нь ямар тааж энэ хүүхэд л ахalta те guys. За ямар тааж нөгөө чинь ханхүү ба муур гэдэг үлгэрийг унсан ч л утаад өгчлөө. Заасан чи одоо миний сүүлчийн мишн даалгавар боллоо. Шууд буудан дээрээ читрээд суугаад зурд үзэх юм байна л да. За тэгээ энэ талгаж шарагчны реклам гарч ийн. Энэ хэдэн доллар гэсэн бэ? 46.99 доллар гэж одоо төгрөгөөр одоо тооцоод хэдэн төгрөг юм бол те guys. За нөгөө хөлт ч ямар тааж хажууд за хүүхдээ авчирх. Тавьсан юм да. Яа нөгөө хөлт ямар тааж сэрээсэн. За үүд нь хаасан санагдаад хань те. Хин нээч вэ? За нөгөө хөлт чинь юу тариад явчихваа. Хүүхдээ дахин унтуулноо. Орон дээр нь дахиж тавих юм бах та. Йоо юу вэ guys? Йоо юу вэ? Хоёр гараа яагаад байгаа? Наа чин дохионы хэлээгүй юу? Буцаад ёо би нэг шидэж мдээгүй үстэй зовоог үстэй. За шидхэн ч хайшаа хүүхд зовоож мовоог үстэй. За хүүхдэд бяцхан хөөхөн тоглоом юм уу хүүхэлтэй авчиг гинэ. Байж та энийг сагсан бөмбөг авах юм. Өө за ингээ сагсны шид авах юм. За чи guys энэ өөр юм шиг байна те. Өөрийгөө үлгэр дээр бид нар ингээ уншсан шүү дээ guys нөгөө ханхүү ба муур гэдгийг нөгөө ханхүүн тэгээд л инээсэн байна те. За мэ ахгүй мөө. Энэ чи үсттэй өөрийгөө голж байгаа мөө. За гоё шип аваач тээ. Мэ. Яагаад хонь голоод байгаа юм? Эцэг эхийнхээ авч өгсөн тоглоом нь хангалтгүй байгаа мó? За инээсэн. Йоо инээхт ямар амар эвгүй юм те guys. Йоо ам ам дотор цусаага мөгүй юу? Йоо ямар эвгүй юм бэ guys. Йоо чи над зүгээр харцаа доош руу тэхүү. Йоо одоо за одоо би шууд өрөөнөөс нь зайлчих юм байна гинэ. Гар за би за зайлхан шашин заяа guys. Ямар хөгшөө хүмүүсийн дээр үеийн хүмүүс шиг зайлмал гэж яриад байх юм. За шууд одоо буудан дээрээ тэ суучин. За за. За guys нэг юм хэлье. Би энэ тоглоомын нэм үсэн дуустал тоглоно гэж бараг худлаа. За за ингээ одоо ямар ч эхний шөнө дуусаа одоо хоёр дахь шөнө рүү үргэлжилж байгаа юм байна. За хүүхэд бол нэг хөгжилтэй байсан. За тэгээд ямар таач тийм маш их инээлсэн байна. Ямар ч асуудалгүй. За ямар ч бид хоёр эхний шөнийг бол давхуул өнгөрөөсөн байна. Guys нэг мэлчээ. Одоо энэ тоглоом чинь нэлээд олон акшн 1 2 3 4 гэдэг өгдөн штэ. За доор шиг 5 мавтай л байгаа. Би одоо бүр 5 хүртэл яг энэ нэрчээр бичлэг ийн гэвэл баг худлаа. Дээрээс нь бичлэг удаан орно. Удаан орхон цаашаа маш их ажиллагаатай. Тэгээд ч их баг рекорд рендерлээд баг ирэхгүй баах. Нэмсэн акшнуудаа баг хуваагаад парт болгоод оруулъя гэж бодлоо. Та нараа санал нийж байгаа байх гэж бодож байна. Хүүе би сая хаа үзтээ. Түгжигдсэн guys. Уг чинь яач вэ? За ямар ч тач guys яач вэ? Part 1 2 оруулчин заяа. Одоо чинь action 2 дээр байгаа тий. За би ямар ч тач уг чинь олсон. Тэнд инээгээд чи наа сандал дээр хөрөхгүй ээж яа суугаад ах вэ? Энэ намхан сандал дээр суултаа аргуул чөтгөр гэдэг нь мэдэгдээд байгаа байхгүй тий. За өөрөө одоо суугаад үзэлтэй яана баста жихтэй хүүхэд яана guys. Баста хүүхэд за олдчих. За sorry чамайг санаандгүй шийдсэн шүү. Би чиний одоогоор басыг цэвэрлээд ах юу бишээ. Ер нь бол тиймэрхүү тий. За toy box гинэ. Toy box нэгжсэн байхгүй тий. За, ямар ч үл мэдэгдэх юм дээр нь дараад үзье. Энэ юу вэ? Аа, шанаг үгүй. Шанаг уу? Майн чинийх. За, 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 за. Йоо, юу вэ? Йоо, юу вэ, guys? Йоо, зочлоо шүү дээ. Юу вэ? Хорыг хороор гэдэг шиг осол энэ чинь хүүхдийн хор юм бах та. Бэж та. Юу вэ? Алив цаашаа гадагшаа гарчи. Мэ. Мөтөө орж ирээрэй хөөе. Орж ирвэл алан шүү хөөе. Байхгүй ч дээ. Йоо, байна. Нөө зүхтараа, guys. Йоо, би хүүхдээ нилээж чулуудчихсан. Уйлуулад харц нь бүр амар сонирн байна. Нүд нь бүр инээдгээсээ илүү бүлтгэр байна. Би хүүхдийг нилээн зовооч, ёо, за, sorry, яана. За, нилээн зовооч, өө, ашгүй, инээчлээ шүү. За, гэхдээ над руу би нүд рүү чи их хармааргүй шүү. Энэ юу вэ? Ёо, зочлоо шүү. Ёо. Ёо. Юу нүү? Та ямар ч хүүхд буруу, за, ямар ч айгүй бүгдээрээ буруу юугаараа оролцсон байж тээ, guys. А, би ингэ сэрж сэрж байгаа юм та одоо. Йоо, гөлчих юм хөөе. Йоо, саяны хүүхдийн туслах эцэг их нээж магадгүй шүү. Нөгөө юм чинь байхгүй зү. Би энд л хайсан да. Йоо, нүдээсэн те. Өө, чи зүгээр гороо. Бас хүн хүн бас нэг удаа зочоолоо шүү дээ. Хоороо тоглоом мэдэрээс. Бити өө, давраад агаар өө. Одоо над, ёо, юу, ёо, зочлоо шүү дээ, ёо. Ёо, бүхэл юм эргэн тойронд амилсан чөтгөр мөтгөр аа, ёо. Би ер нь хоороо тоглоом тоглох ер нь зүрх муутай, муу муу болсон юм шүү, guys. Ёо. Зочлоо шүү дээ. Би угаасаа part part аар нь л оруулахар юм байна, guys. Тэрнээс биш нэлэмгүүд нь шууд дуустал нь оруулах чадахгүй байна энэ тоглоомыг. Part 1 2 3 гээл оруулах юм байна. Тэгээд актар нэг явуулаад л дээ. Йоо, за, нөгөөдөг чинь хаана мөргөд унлаа те. Энэ хэсгийг бол би санаж байна. Өмнө тоглолтгоор бол хэвээрэн памперс нь зугтаад авчихдаг. Одоогоор манарсан. Хараал эзэн живх живхээ өмс хүүхдээ. Маа. Яасын хүн айлгад яа? Чиний над памперс чинь хүртэл намайг зочоож гин. Бас тэр нүд чинь ямар очиртай, над тайлбарлаад өгөөч. Йоо, юу вэ, guys? Йоо, зочлоо штэ. Fuck this game. Shut up off. Нига. Йоо, guys. За, хүн айлгаш айлгаа depression д оруулах гэдэг юм уу? Гөлөх чинь тэгснэ хүүхдийг унтуулчих шиг. За. Бүгдээрээ одоо юуг нь уншиж өгцгөөе. За, бэж бэж, guys. Ямар ч тач яа, за, жоохон айлгаж, за, жоохон бие бэлтэх, guys, бүгдээрээ. Айлгаж магадгүй юм биш үү? За, ямар ч тач номыг авсан. За, бүгдээрээ суугаад унш уншцгаая, guys. Йоо. Ямар заваа юутай юм те. За, туулай зочлохоор ирэхэд ханхуу тоглох цаг боллоо гэж хэлсэн байна, guys. Гэвч түүний том улаан нүд түүнийг айлгасан гинэ. Харц руу хурдхан үсрэн орлоо. Бяцхан туулай ямар ч ханхуугаас айсан байж тээ те. Өө, яа, ёо, нөгөөх чи хоёр гараа яагаад байна? Ёо, зочлоо штэ, guys. Ёо. Ёо, чи зүгээр уншаад яа, 50 байх чач ямар хэцүү хөх вэ одоо. Ханхуу ба туулайг одоо байгаа тий. За. Үүе. За, би энэ одоо уншихгүй, зүгээр шууд skip лж болохгүй юу, guys? Уншаад байхаар эн чинь уншуулахгүй шууд уйлаад байгаа юм шүү дээ. Би дууг нь нэрээ, guys, дууг нь бүгдээрээ нээсэн бол би амар тилтерхээр юм байна. Йоо. Йоо, яагаад байгаа бацаан бэ? Йоо. За, зүгээр л уншихгүй skip лжээ. Чамд л уншсан мэтэл болго бологдоо те, guys. Йоо, зайлаа. Йоо, би, guys, нэг ойлгохгүй байна. За, guys, нөгөө тоглоомыг өгж үзье. За, чи гоё аа, бяцхан туулааг ав. Аа, за, одоо инээчлээ. За. За, одоо бүгдээрээ уншицгаая. За. За, ямар ч харанхуй коридороор тэр түүнийг хөөж хоп хоп хоп. гэж ямар ч үсэрсэн юм шүү те. Үргэлжилсэн утгагүй нислэг юу гэнэ ямар ч ниссэн юм шүү нээр. Гэснэ хоп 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 гэснэ. Ордон дотор эргэлдэж орон зай болон харагдах орчинд ч гадна ч гэнэ. За за. За тэгээ өргөжлөл уншицгаая. Ханхуу түүнийг барьж чадсангүй гинэ туулаа тэгээд. Туулаа тэгээд ханхуу туулааг барьж чадсангүй туулаа хаалгаар гарч зам дагуу алга болсон байна guys. Тийм байна guys. За. Йоо. За хажууд нь туулайтайхан удаа төгсөн байна. За бүгдээрээ одоо өрөөнөөс нь гараад гэс буудан руугаа явцгаая. Аа энэ өрөөд замраагүй шүү. Энийг ингээ clean up toys л чинь үстэй тий. За. Юу вэ? Аа за. Хүү ясаатай доор. Хүү сайтай доор. Хаалганы өмнө ямар нэг юм тавьсан юм шиг байна guys. За юу вэ? Йоо. Йоо, зочдоош guys. Нөгөө хүүхд чинь шал шал. Йоо, шалан дээр өнхрөөд ойчихъя гэж бодсон чинь тоглоомоо наа чинь шидсэн байна. Очиж бүгдээрээ харцгаая. Тоглоом нь хүүе, тоглоомоо нөгөөдөг чинь ураад асцсан байна. За үеж байгаа. За уушлаарай. Туулааг ингэж аа за туулаа амьгүй тоглоомтой би ярьж байна те. Энэ онгоохгүй guys. За энийг бүгдээрээ хүүхдэд өгөөд ими юм байна. Энэ үлгэр нь хүртэл аа түүх зохиол нь хүртэл guys эвгүй байсан юм аа. За энийг ямар тааж юун дээрээ тавьчих юм байна. Аа ингэ тавьчих. Эвгүй шүү guys. Яг түүхэн дээрээ хүртэл ингэ туулаа баа нөгөө нөгөө хүүхч хүртэл гарсан шүү дээ. Энийг ингээд аюулгүй газар тавьчих. За одоо би энийг ингээд за ингээд туулааг ингээд хажуудаа аваад за юу skibidi toilet гараад ах шиг камер мамер аа. Туулааг аваад хажууд нь хажуудаа ингээд чийлэрчлээ guys. За guys одоо тэгээ Night Tree 3 дахь шөнө одоо эхлэж байгаа юм байна. За ямар тааж энэ шөнө ямар тааж хүүхдтэй бит хоёр ямар тааж яг вэ? Өмнөхөөсөө нэг сайн биш ч гэсэн дундаж гэх юм уу medium талтай. Тэгээ ямар тааж арай гоё өнгөрөөсөн байна гэх юм уу за мэдгүй. Хүүхд ямар тааж яа. I will show you dreams. Би чамайг өөр юм бол. За тэгээд part 2-ыг оруулахыг хүсвэл тэгээ guys like болон subscribe дараад өгөөрэй гэж хүсье. Би бол энийг шууд action 5 1 2 3 4 5 гэдэг энэ чинь нэлээд бол actionтай байгаа штэ guys. Одоо ингээ бүгдээрээ харахад зөндөө байгаа. Тэгэхээр бүлэг болоод гоё цоврал болгоод оруулчих гэж бодлоо. Тэгэхээр та нар тэгээд like болон subscribe дараад улам их дараад манай сувг дээр ол баг 98% subscribe дараагүйсэн 2% ч ирэхгүйсэн guys. Тэгэхээр like болон subscribe дарах тусам улам их та нарын хүссэн үлээсэн хоррор болон хэрвээ та нар Yellow Baby-г дахиж өргөжлүүлж тоглуулмаар байвал like болон subscribe эсвэл өөр тоглоом тоглуулмаар байвал бас like болон subscribe тэгээ комментээр тоглоомныхаа саналыг болгоорой. Шууд нэг ч коммент анилгүй реплей хийгээд хүмүүсийн комментийг шууд авах болно. За тэгэхээр дараа дараагийн бичлэгээр уулзтаа. Тэгэхээр түр bye guys.